Сайн байцгаана уу? Ингээ 3 дугаар эпизод ийхүү эхлэж байна. Ямар ч хэлсэн Minecraft эпизод маань ингээ 3 хүрлээ гэж. Угаасаа 3 хүрдгэлтэй. 4 бол их асуудалтай. Тэгэхдээ 4 угаасаа өргөн 6, 5, 6 гээ оруулах байгаа. Тэгээд мөн Venekti Pro Man. Харин тийм ер нь бол Venekti Pro Man бол бид нар бол байна бүгдээрээ. Тэгээд 3 дугаар эпизодоо эхэлцгээе. А тэгээ өнөөдрийн эпизодоор бид нар одоо энэ хоёр маань одоо майнд л гэдэг шиг өн дэ. Гүм уу та хоёр майнд хам уу яах вэ? Майнд л. Майнд дэж яах юм бол. Тэгээ би болохоор амтны үрэлэн яа хийд юм уу гэж бод байгаа. Тэгээд ямар ч хэсэн тахиа махиа оруулаад бидэнд бол одоо өмнөх эпизодоор хийсэн зөндөө хашаа байгаа. Тэгээд тэр хашаага ашиглаад Энэ энэ чест яг онгоохгүй байгаа уу? Мэдхгүй. Энэ чест юу ч онгоохгүй шүү дээ. Тэгээд ямар ч хэлсэн хэдүүлээ хашаага ашиглаа амтны үрэлэн барьд юм уу гэсэн бодол орж ирсэн байдийн тэгээд өмнөх эпизод дээр бол бид нар юугаа барьсан? Тарайлан гэж байгаа барьсан. Тэгээд ийм гоё харагдаж байна. Тэгээд манай байшин маань бол тэнд харагдаж байна. Тэгвэл 4 дугаар эпизодоос бид нар бол одоо ер нь бол байшингаасаа яваад ямар ч хэлсэн морин дээр олж аваад тэгээд village тэгээд нэг агуудсар ороод нөө obsidian ер нь бол олж nether руу явах төлөвлөгөөтэй байгаа 4 дугаар эпизод дээр хүрэх нэг үү ер нь тээ тийм төлөвлөгөөтэй байгаа тэгээд ямар ч хэлсэн Би ямар ч юм амтны үрэлэнгээ хийх даалгавартай. Тэр учраас тэдүүлээ. Хийж эхлэцгээе. За очооч дүү төрөлөөч. Хоёр төөрч вөө. Төөрхгүй. Хоёр X хэрэгтэй. Аа бүр ингэж төөрсөн юм уу те? Хараа мэ. Өөчтөө. Шүн болоод байгаа юм. Харам яахан мод авья. За эхлээ амарч сэтүүлээ нэг ийм трейлингийн талбай л хийчих. Ийм мод авахгүй бол гойл болно. Сүүлт нь алхах чинь бол. Ингээд хойлоо парами хойлоо яагаад орой болж байгаа тийш яах. Орой олчлоо шүү дээ хоёроо. Би гэртээ энийг ингээл байж гисэн. Тэгээ айрам айр олж тэг төмөр уфтсан уфтс хийж өмсмөр ээ. А ямар ч юм манай хоёр минь бол агуу ирэлт явлаа. Та харагчих шиг байна гэж. Амхарам яв юу? Яв юу гэнэ? Дараа нь ирч. Аа хари. Өхгүй бол бас гачи юм болно шүү. Яа өглөө арахгүй бол бас ингэ замдаас гачи юм бол магадгүй. Хаалга өдрий. За ингээд чинь тоёрыг эртэл цэцэн ориолго байгаа. Манай хоёр бол одоо уулын ориог тасцсан байгаа. Цаадлж одоо хөшөөл үзүүлэлгүй цаадлж аа. Харин тий. Тэрнийхэн тосмос нь бол бидэнд бол байж л байгаа. Тэрийн ээ. Рома яасан бэ? Толгойгоо арай. Толгойгоо бол. Аа ингээ шүн нь олчглоо. Би нэг л амтны тарайлгын толгой одоо хийж байгаа шүү. За за. Өхөр муу дахиа махын дахианых л очиж магадгүй. Аа та яар орж ирчихэ. Ва. Ээ, промен яг амтчихсэн шít. За за за. За, промен голдоо унтэн. За. Эхэд хоног үүсэх юм бол гадаа. Хөртөө.
Бороо бит яраасаа бороо ста ишгтэй. Би бол бороо гэхтэй. Амар эдэр гат туу муу дуурал. Эч жагара. Энд the creeper band, creeper би одоо. Creeper-ийг алсан бэди. Одоо би энэ А тэнтиг дахиад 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 клуб дахиад мэнэшр нашрд дахиад мэн дахиад мэн дахиад мэн нш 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 нашр өрөөдөр дахиад мэн өрөөдөр мэхлэ тоол байгаа юм шүү тоол байгаа уу Эштхэм нэшэр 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 нэшэр. Лвэ. 3 дугаар эпизодоос л би нэг овоо нэг юм ярьж явах штэ та нартай гэж. Нэш нэш эштхэм. Э зү хөт. Бара мэ юу? Нэш. Нэш. Шаратр. Шаратр. Айшта. За нэг дахин оруулаа. Дараагийн дахиад оруулна. Одоо энэ нөө шинэ бүр апдейт нэмэгдээ бүр ингэдэг нөө чон мон ингэдэг нөө нэг юм барай идчихдэг бас үлт ингэ шүн мөн ингэдэг амтмент иддэг болчул тий гоё штт. Уусан хонь иддэг штт. Хонь руу дайраад очдог штт. Гэтэ ер нь ингэдэг тарайлгын талбай малбай руу ингэ л дайрч мэрэл. Оо тэндэг дахиад штт. Нашир. А нөө нэг ингэдэг малччин малчтай гац зурлаждаг тий. Хашт. Ташин уу хань байна руу. Тим апдейт нэмэгдвэл гоё л байна. Өө нэшр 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 хоёр нэшр. Өө юу чи дахиад нэшр үү? Нэшр л та. Та хоёрыг би хүрээлэн дахиад дахианы хүрээлэнд оруулах хэрэгтэй. Дахианы хүрээлэн гэж. Хашт. Нэшр. Тэр нэшрэх юм байна нэшрэх юм байна шэр. Ягаад ягаад гэвэл би чом ягаад ягаад бивэл гээж надаас өөр гинэг юм байх байтал ягаад би гэж нэшрэё. Эй та 3 наш. Зү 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 зү. Баярта. Атаарч. Ма. Нэг юм л хоол өгье. Look at that face. Барамэ, тэнд юу вэ? Тэнд нөө айр байт. Зөө 3 дахин оруулчлаа гэж хэдүүлээ. Дөхөр а тийм морь шт. Морь ямар их байна өөй. Тийм морь шт бүр айгүй их шт. Энд одоо нийт зэрэг ингээд 6 7 морь надад харагдчихж байгаа бүр. Энэ хавар байжлах юм морьнод. А тийм дөхөр байна, хонь байна. Аж видео нөө тарайлангийн талбайгаа хураагаад нэг Өхөрний аявад идээ. Бараа би гархачлалтай болчихлоо. Нэг удахгүй яахан байж байгаа бараа дээр. Цаан шиг крипер. Крипер. Оо, болоог багтна. Гархачлалтай болчих. Оо, энэ яагаад болохгүй байна энэ? За. Аа, чи зинг болоог юм байна үзчихлээ. Винийг гаргаж байгаа юм төр. Манай веник мен бол одоо төр их гарч байгаа юм байна. Явцад ороод ирэх байх. Сайн хөдөлөө бүр шал хэрэггүй болоог бахт юмнууд авчлаа. Аа. Хоёнд нэг агуу шүү.
А уу ч юм аага биш юм байна уу? Гэтэ доош авах бол аага байгаах. Энд бас нэг дахиа байна. Дөрөв дахиа, тав дахиа энэ нөхөр байна. Ийшээ болчих юм байгаа юм байна. Таа. Фромен винэг хаашаа гарчлаа гэж юу Фромен? Фромен байгаа шүү дээ. Фромен байна уу? Яагаад шүү дээ. Бид нэг дөрвөн зах сүлтлээ хдүүлээ 8-ыг идсэн байна. Скелетэн дугарсан сая. Тэр энд нэг скелетэн дугаараад энэ хаана вэ? Энэ ийшээ доормор юм байгаа мó. Тэр энд нэг скелетэн дугаараад энэ да. Голд боллоо. Ух, Промен голд болчлоо үзвчтэй. Үзвчтэй, Промен голд болчлоо. Iron pickaxe байгаа мó? Хийнэ гинэ. Айрам айрам та нар ер нь олсон уу? Айрам айрам олсон бол их сайн л байна. Төвчин бол яаж нэг төмөр овцсон уу? Цэг өмс. За үзэгчтэй бид нэг дэрлээ. Тэгээ Blackman бол ороод дэрлээ. Тэгээ Promen бол одоо сая gold олсон. Тэгээ ямар ч байсан голд болсон байди. Юу? Хараа мэ айр энэ хаяхгүй шүү. Үгүй ээ. Тэпис нь шүү. Юу вэ наа? Тэпис. Тэр ер нь хэр хол агуулсан юм бэ? Аа, аваа зайтан байли. За би одоо ганцаараа энд юу хөөе? Энэ тарайлын ээ. Аар энэ тийм талаж байгаа. Ой, тэр аар нэ. Хамгийн тэр нэг модлоо явж үзнэ. А парамын хойл эндээс даймонд болж болох магадгүй шүү. Араас ч араас ч араас ч. Тэгсэн тэр хоёроод юу л болоод байна да. Маш тэр хоёр нэг юм болоод байна үзэгчтэй. Орой олчих хоёроо. Зүгээр зүгээр. Оо тоор нана байх гэдэг юм. Энд нэг агуу боллоо. Бит хоёр энэ дараа 2 3 онд холхоо. Оо, би тийг шүнжэнгөө юу гэх юм бэ? Шүнжэнгөө юу?
Би ямар ч байсан энд нэг агуу олсон шүү. Тэнд cobblestone enter тэрийг аваад суучихсан. 3 creeper. Яа, энэ хэвэр стаймер бол skelet enter гараад ирчихтэй. За эцэг гэл гүцэхээс. Яа. Хоёр скелетийн эсрэг над үзхүү үзхүү. Яа, би өөртөө промот цараа. Йоо, би өглөө ёо. Дүр яг өгч ирсэн өөр. Би ч лөө саний. Chicken honey. Ойл тахад гоод биш үү? Энд дахиад голд байна. Йоо, бурцаа бурцаа. Бурцаа бурцаа Монголын эдийн засаг. За, хэдүүлээ ямар ч юм. Ээ, спайдер бололтоонда. За одоо ч юм сайх багш. Уу. Ям гэртэй байлаа. Айч. Кино өрөстө 3 creeper, 2 skeleton. Үстэ тэр юу цагаан юм бэ? Цагаа яваа. Дахиад 1 creeper, 2 spy, 3 spider. Стан нэг. Аа, чи хаа яваа нүг. Аа, тэ. Яа. Хоол халаа шидээ да. Хоол чи дуусчихж байгаа юм уу? Дуусцаа. Энд нэг chest одоо онгохгүй байгаадах энэ одоо ямар очтой chest вэ? Ой, наагурч iron 2 олдож гин үү та хоёр? Олдож гин, олдож гин. Байдгараа л авчих. Нэг хувц сүмсчгээр iron 2 олсон уу? Гуруулаа. Надаа 17. 23 42 оо. Зөөхөн нэг үүр цайчих шиг тий. Гэхдээ үүр цайгаг байна. 75 хэрэгтэй. 75 айрантай болчих. Цнаа. Тэгэхээр би тэнд нэг агуу харсан юм аа. Тийшээ явах бэлтгэлээ бацаахаас. Тэнд бас нэг cobblestone enterс тэр мэрийг аваад суучихс зүгээр суухаар зүлгэцүү. Чи уулын өрөөг. Уулын өрөө. Гүй. Би тийм хэрцэн юм биш гэсэн. Pickaxe. Махабн. Йоо, энэ зомбинууд нь ямар холоос хардаг болчих юм бэ? Хүрээтэр хоёр зомби юм би хаалгах хаант хоёрыг ирэм болтлоо. Ба, яа, ёо, нэг нь харагдчихсан. Аа. Оо, чум хүрээтэр чум саялаа. Ёо за. Форум яаж вэ? На түр яж байгаа. Ер нь мекли. Меклиг амдрал хэрэгэн. Зя. Үзгчтэй. Тэгэхээр форум 42 айрын цогц шүү. 42. Хөдүүлээ нөгөө нэг.
агуулгаа явах. Форумын чамд хитэ аяр юм байна. Маа эхлүүлцгээе. Манай хоёр минь бол агууд зөндөө л өдөө очирч яах шиг л шүү дээ. Форумын Оо за. Хүл айрын хөлчлөө. Өө надаа нэг гой хувцсны юм авчираарэ тооёр. Би би чант. Чант материал өө. Айрын тэр аа. Чант хувцсих. Би нэр голтой апл болсон шь. Голтой апл. Ааха. Сараан тэр харьлаа. Энтхээр энүүгээр амьдрал хэцүү л шүү. Яав зүгчтэй энүүгээр амьдрал хэцүү байна. Энэ зомби мом бич ямар амар болсон бэ? За гадаа үүсгэж. Ааха. Нэр маны. Ой. Фарам тент хэдэг үлдсэн байгаа штэ. За. Хоёр харих чинь үү? Ачлаа. Йоо, энэ хөхрнээс айлаа штэ. Урд урдаас юм ирчихсэн чи. Оо, ч та энд нэг агуу агаад байгаамаа. Ийшээ хөдөлөө орё. Кэнди. Оо, ч. Юу? Өрхөө нэтэ trap. Хараа. Оо, би бүр амар том агуу болчлоо. Заа, тэ дараа нь гурал амд уух уу? Том агуу байна энэ ч. За, тоёргээс хараа. Чи тийш гарсан юу? Ноо за за өглөө болцсон мэн үзгчтэй. Тэгэхээр хэдүүлээ. Ой, ийш энүүгээр тийш гарч байгаа юу? Хараа мэн. Хэдүүлээ одоо манай гэрийн хаварт нэг крипер байгаадах юм. Скелет нь яага манай сүудэрт ороодог бай. Би юм сок крипер. Крипер хоёроо За заачгүй манай та хоёрыг Наша өрөөд төр скелетэн тэгээ наа наа шат ээд зөө Наша спайдер Маа Маа харах замаа мэдэн өстэй За хэдүүлээ одоо торч хийцгээе Оошлоор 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 Хэдүүлээ тэгээ торч хийгээд энэхүү эпизодоо дуусгая тэгээ дараагийн эпизодоор Хэдүүлээ Юу яана Бараа мэн дараагийн эпизод дээр хэлээ. А юу хэлээ дээ? Араас цаа. Араас цаа чинь. А агуу барина. Дараагийн эпизод дээр тэгээд та бүхэн надтай бас хамт байгаарэ тэр үед. Агуу барина. Биш. Шэдэр нэг хэлээ саяны олсон агуулгын орн тэгээд наарч үз та бүхэн надтай хамт байгаарэ. Гэж хүсэх байна. Хоёр гүсэрэн. Гүйтлээлээ гүйтлээ. Ой, хоёр надаа хоёроо хийж авчирсан юм уу? Гүй хоёроо авчирсан. Хорон би атчил биш. Тэ та хоёроо шиг өрөөдөрт гээ энэ эпизодод дуусгах чи. Яй. Энэ мөн. Үнний нэр скелет нь чи бибийн лугад аваад ах юм. Чи сам нэт авсан штэ. О найшруу хоёроо. Хаваагүй аваагүй. Аа нөө айр говцыг чи тэгээд авъя. Хаш чи гэл цурдал.
Нуунт нэг спайдер байна. Манай тарайлангийн талбайг яаж чадчих юм бэ? Спайдер. За хэдүүл одоо бэлтгэлтэй байх хэрэгтэй. Яг ширдэжтэй. Бид хоёр дөрчлөө. Аа, за за. За, ийж хчээх. Төрөд. За. Тэгээ хэдүүлээ бэлтгэлтэй байх хэрэгтэй. Тийм учраас хэдүүлээ stone sword. Намайг дагараа. Промо намайг дагараа. Гэт нэг кийгээ pickaxe хийх stone бидэнд хэрэгтэй. Тэгээ юу хийх юм бэ? Тэр ирж гин үү? Чичүүлээ. Түлээ. Хурц хийгээд. Экс. Хатэ 02 минутаа юу авчирнтэй хоол хөтөллөө авах хэрэгтэй байна. Хоол авахын тулд хөтөллөө. Дахиагаа тоньлгох хэрэгтэй. Гэхдээ хөтөллөө. Дахиагаа өргөдүүлсэн л дээ. Дахиад алуу нэг үржүүлэх сэд өчөөчтэй. За за. За түүлэ одоо ингэ дахиад үржүүлээ. Аа, алмаш. Энэ крипер. Оо, за, үржүүлчихсэн шүү. Нэг шикэн гарчлаа. Оо, өндөг гарчлаа. За, дахиад аль нь наш. Дахиад тоорыг үржүүлнэ. Яг хөхгүй байгаа юм бэ? За энэ хоёр одоо дахиад нэг хүүхд гарчлаа. За гоо хоёр дэгдэг хэти боллоо. Хөөе. Тэнд усан дотор өндөг байна. Дөрөв өндөгтэй боллоо хэдүүлээ. Миний тарьсан. Миний аа. Би тарайлын талбагч яг өргөжүүлсэн. Яах яах зүгээр одоо зүгээр энэ эпизод ингэ дуусгаад байна шээ. Про байна шээ. Про мэн. Энэ 3 төрлийн Про гүн. Тэ 3 төрлийн үр болсон. Үнэх кинашир хурдл. Очиж гин аа. Анхныхаа юунд энэ уурд ирэвчээ. Оо тэгээ. За тэгээ энэ хүү эпизод оо про мэн шээ. Про мэн. Заа тэгээ энэ хүү эпизодоо ингээд энэ үрээд өндөрлөцгөөе би дахиад жоохон оруулна. Энэ хүү эпизодоо тэгээ энэ үрээд өндөрлөцгөө үзэгчдээ тэгээд энэ хүү эпизод маань таалагдсан бол лайк мөн subscribe хүчийг дараад хажуулт байгаа хонхоо өдөрчүүлээрэ тэгээд дараагийн хүчлэр уулзлаа. Түр баяртай.